蹦蹦蹦啦啦啦啦啦啦啦啦啦啦啦啦啦蹦蹦蹦啦。Zainu Trimin, my dudes, my gine, Jump Force is back. Jump Force back. Гэтэ те бас нэг 6 7 өнөө бичлэг хийсэнгүү. We had problem те TV хичээл цагаан сар магаан сар. Би цагаан сар бичлэг хийсэн те. Never mind. Тэр шууд те. Шууд ингээд тоглож моглолмоор байна л да. Тэгээд юу нэг шууд тоглоё. Тэгээд өнөөдөр бол fucking 2 сарын 23 юу тавигдчих байгаа. Хөлөр жоохон суларч байгаа. Бэлэн ямар байдал вүлэ нэг тим шилцсэн. Тэгээд тэгээ шилцэн гэж шууд гарч болохгүй шүү заа. Зоро төр нэг улаан даалгавар байгаад байгаа юм. За энэ шиг очий. За зороог яах гэсэн бол миний ус бүр онжих шиг харагдаад. За зоро. Наад нэг мэдрэл муутай юм чинь хөдөлнгийн удирч явах хэрэгтэй бас биш зүгтаж явах ёсгүй байсан шүү дээ. Яас энэ луфи зүгтсэн юм. Оо чи юу? Ай цагаа болж ирлээ. Чамаас нэг асуух юм байна гинэ. Санал тавих юм асуухсан. Луфи Сан Франциско руу явцсан. Фриза тэнцээ гарч ирсэн чинь Луфи тийшээ явцсан гинэ. Би явж тусламаар байна. Гэхдээ би яг одоо би явж тусламаар байгаа ч надаа өөр байх ёстой газар байна. Луфи ганцаараа чатгал болохтой. Гэхдээ чи очиод Луфи туслах боломж байна уу гинэ. Окей. Окей. За за баярлалаа. Чамд нэг үртэ боллоо гинэ. За за Луфи туслах нь дэ. Фриза та үзэлцэх юм уу тэгээ одоо? Ше. Фриза. Motherfucking Фриза. Hey. Одоо чи дуусчтай гинэ, Фриза. Чиний хүч маш их байсан ч байх ч гэсэн чи бит хоёрыг яасан ч дийлэхгүй гинэ. Ногоо бай. Та хоёр оролдож үзээгүй юм байж бидний олонтлоо юм аа. Blackbeard хар сахалт. Зүгээр гараа дэрсэн малгаатай да. Малгаатай. This was actually trap design. Сон Гокуг иши авчих занг байсан. Гэтэ чи оронд нь хүрээд ирдэг ашгүй дээ гинэ. Өнөөдөр чи яг нэмс өөх болно гинэ. Shot the fuck. За за, задлахын дэ. Яасан бай? За би ирлээ. Ард чин гинэ. Окей. Гонс. Файто. Фризэйм намх юм уу? Э, хин бэ гинэ. Аа, чи тэ ганцаархан хурцээр ямар ялгаа байх юм биш дээ гинэ. Чи болон дэрсэн малгаад хоёулаа л үхэн. Окей, Фриза алдцгий гинэ. Окей. За, Фриза хар сахалт хоёрын эсрэг үйлцсэн дээ. Луфи. Тэгээд нэг нь би. Окей. Солилцож болох юм шиг байна. Би яаж хүнээс өгөх юм бэрчэж. Садигдё. Oh my god. За 50. Би бултаал байгаа юм. За илүү өгчөө энэ дээр. What the? За бач угаасаа энэ дэр үхсэн юм аа. Би яаж тодлохоо мэдэхгүй байна. Жохон халалт гинт ороод ирсэн чинь тодлохгүй байна. За хайрна. Нүдлэ мадараг бас тий алдах зоригтой байгаа шүү нүдрэнг дэр. Өмнөх анги дэр мадараа жинхэнэ тий нусаараа нэлүүлсэн. Одоо мадараа биш ээ хисока штэ. Дэрсэн. Оо, god damn. За дүүфи орж ирсэн. Оо, устаад ачсан тий. Би устаа чи ботлож болдсон юм шүү. За, дүүсө орч урсан шүү. Хэрэв.
Ой, ярсан шүү дээ, янз ярсан. Яй! Окей. За жижи. За итер бол амархан байгаад байгаа зөө. Тэр Хисока амар хаард байгаа юм аа. Баунс гамж илүү, банжи гамж илүү. Тэрнгүүрийн намаа бүр амар дэмэж хийгээд байгаа аахгүй юу? Нэг тэр. Яа тийм билээ. За энэ хоёрыг бол нухайчлаа. Байж боломгүй юм. Надаа яаж ийм тохиолдов аа? Фриза хоёлоо эндээс явъя. Өөр хин нэг ирвэл хоёланд нь илүүлэх ачаа болох юм байна. За за тийм лээ. За за энэ үнэнгээ өвчлөж байгаа юм байна. Амьд байгаадаар сайн одоо тий. Амьдраад ав. Мэдхгүй юусэн ч үгүй. Ой чи юм уу зүгтэхгүй шүү гинэ. За зэнийг зүгтэх ажил байгаа юм байна л да. Ямар амар ийм сонин биений хөгжилтэй га юу энэ сагалт. Нэгт шүрэнцтэй мочтой гартаа ирнэ мангар бүдүн. Баярлаа конс гинэ. Окей. Оо зоороод би баярлан гэж үү? За за магадгүй. Чи надад туссан юм чинь ихтэй бас яхаа баярлаа гинэ. Буцыг гинэ. Санжаагаас хоол авч идэв. Санжигийн хоол гэдэг. За за за. За ингээд зоорогийн туслалцаа олчиж байгаа юм зөө. Дүйгэр Луфи хэрвээ конс байхгүйсан бол чи бараг өхвэйсэн биш Луфи гинэ. Бид нар ялцсан ялцсан бүхэн зүгээр болсон гинэ. Нөө зоороо үе зоорогийн өнө. Ээ чи бас над руу ингээд гээд байгаа юм уу сабо гинэ. За ингээд хоол идэ юм идэ. Аа нэг дийс бол яриад явагдаж гинөө. Ямар нэгэн тийм тоглоомтой холбоо дээр. Oh my god. Ийнэ. Оох чи намаа олоо харчихв. Сайн байна. Аа би тий санаа цав. Би чамаа хаацахгүй яг нэ. Варкна. Оох муугүй шүү. Мада чотто хаяй кана. Гэтэл хитрхи хурдан байна. Аа намайг битээ та битээ. Чино ханаашсан. Зүгээр л нэг галзуу нөт гин. What the fuck? Хисок хог хитүүлээ зодж амжаагүй үстэ. Ялааг уу шүү. Хоммоно кана. Соре томо. Genuine article. Окей. Ой за байж та. Түл тэр хэнийг одоо Хисокогийн даалгавар алга болсон эсвэл байгаа юм уу? А байж тээ. За тэр Хисоког та одоо алах гэдэг үзий зав. Би тэр Мадарагийн би энэ яриаг мэдэн штэ. Мадарагийн тэр Учиха Нагашиг тэрийг ашиглаж Хисокаг Аасан л гэж би яг төлөөсөн заа. За энэ шууд зодтолтой. За. За Хисокагийн тэр скил эс нь хэдлээ болдох хэрэгтэй. Тэгээ ерөөсөө өөрөө дайрсан ч яхав дээ. Синигами Куизу. Минаши осе. Осе. У! Гой. Гой шо, гой шо. Като! Юэн Тока на жицу! Нигаши осен! Осой! Ай, банжи гам! Им бур аймар орж ирээд байгаа юм аа. Юуи! Би юугаа хийсэн штэ. Ай зү энийг хийж алах хэрэггүй юм байна. Катун. Юэн Хоукана дзу. Соо. Осой. Си. Камадара 전력으로. За окей. Эвэкин хийгээ сусанаа дарсан шүү. Хойцоо сусанаа оршин цай. За одоо Хисоког алчих баха. Оо, ингээл Хисока чи өчвсэн биш үү? Зүгээр тэр Учиха Нагашига сайн ашигласан байхад л ийз юм байна. Oh my god. За за. За Хисока ингээд болчихж байна зөө. Хүү, за одоо юу гэж ярих бол?
Чи хэр удаан надтай ингэж үдэлцэх гээв? Зүгээр ингэж тэнэгдэж байгаа бол тэнэгдэхээс тэнэгдэхээ байл гинэ. Сока. Чамайгч хуурах гэж бас байхгүй маа гинэ. Яасан ахаа үдэлцмээр байна уу? Аа өнөөдөртөө хангалттай гинэ. Амтсаа жимсээ ганц хазлаар дуусгах чинь ямар ч одоо ашиггүй. Замаа юм гинэ. Уу юу би чам магтчихэ штэ гинэ. Би чамтай дараа ярьж уулзнаа. Тэр бол битий үхчээрэй гинэ. Окей. За ашгүй Хисоко тэ нилээ удах баг заваарсан гинэ. Хисоко тэ нилээ удах баг гэсэн чинь овоо. Хурдан дуусгачлаа шүү. За. Одоо аалмайт л байгаа ус тэ ки даалгуур дээр. Тийм зөвхөн аалмайт байгаа штэ. Тэгэхээр тэр улаан даалгавар дээр очим аа тэр нэг улаан даалгавар байгаад байна. Тэтиш очноо. Улаан даалгавар хин дээр байгаад байна. Директор дээр байгаад нүгүү. А үгүй байна. Коку а Наруто дээр байгаа юм шүү. Гама чин юу юмстэ? Мана баг юмстэ тий? А үгүй энэ чи хин дээр гон гин үү? What the fuck? Гон? Гон. Эй, консей цагаа болж ирлээ гинэ. Манай найз Killua одоо энэ Jump Force ертөнцид ирсэн байгаа. Ноён Glover надад бүх юм хэлж өгсөн. Чи тэгээд надтай хамт хайлцаад өгөхгүй зүгэнэ Glover-ыг. Окей. Нэрийг жүү. За баярлалаа. Хойд өөрөө явж Killua-г олъё гинэ. Амар сайн хүн байгаа. Та хоёр баг шууд над тэр дороо найз болчих واخ гинэ. Окей. Killua. Килва зултик гэдэг мөн үү нэг тим нэртэй хүмүүс яваад байсан шүү дээ. Тоолж монголж байгаа. Тохо хотел. Хиттерсэн баа юм уу? Японд ирсэн баа юм уу? Сенсо канлиошимашта. Телепортейшн. Мэдээснээр цаадах чи энэ явцсаал байх хэвээр доо нэ. Үй. А тийм юм шүү. Килва да. Килва. Энэ үе зөндөлсөн байгаа л да тэр Venom мэн юм чууд. Аугүй шүү дээ. Оо. Гон чиний нэг. Ээ арай гэж чамаг оллоо. Төнорийн уяц уу. Чамтай байгаа хин. Аа энэ конс. Бидээр найзууд, бидээр ер нь тэг хамт зодолцсон манай найз. Энэ бол миний дотн найз Килва. Гон чи түр цана байж байгаа бидээр нэг. Бидээр нэг чухал юм яриад байгаа. Яасан бэ Килва? Килва мо кьюбни. А язраарэте. Чамаг бас кьюб эзэмтсэн юм уу, эзэмтсэн юм уу? Натта юм ярих гээд байна да энэ хин килван. Ху яга зотдох байгаа юм бэ? What the fuck? Ой, тайван. Ва чи яаж бүтчихв санийг? Юу гэтэн нэ? Ата хаз. Ва би тэр темпер гэдэг юм дараагүй юм уу? Motherfucker. Жаченкийн стенс. Оо what the Би гон чи яагаад байгаа юм бэ? Хөөе, байж л та. Би гоныг ойлгохгүй байна. Би гоныг ойлгохгүй байна. Би гоныг ойлгохгүй. Уут тем. Ингээл миний ултаас болчих тийм ээ. За. Давай чи гонор золтмоор юм бэ? Би нэг гоныг ч ойлгохгүй. Нэг сонин сонин стэнсменс хийн үү? Би зүгээр өөрөөрөө золтлоо энэ дэр. Я гоо өдөр гүн цөлөө ицсэн. Эй, энэ эвэ хийчихлээ. Ингэ болчихдаг байхгүй.
зөв ингэж скиллэрэл балдчих юм биш те энэ байж. Амархан байна уу? Тэр юм амархан байна. Ингээл ба байлгаа гэнэ болчих. Болчих. За амарсан уу? Ягаад юм бэ? Хилва. Хилва. Ари мари. За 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 за. Орено шиттеру хоуморо но гон. Чи мини мита гон мун бистэ. Нани иттен да ё. Ю тэнэгтэй байгаа. Өөр хин байдэн. Аа за за за. Би зүгээр зодолчих шалах гэсэн юм. Шалах гэсэн юм аа. Би анх эн чи ирэхэд чамта яг адилхан царайтай хүн над руу дайрсан. Аа тэгэхээр чинь ааха. Хисокото хамт ажиллаж исэн гинэ. Хуурамч чи байсан. Хисоко тэр бас айл юм биш. Хисоко бас хуурамч байсан үгүй нэ. Сайн хэлж мэдэхгүй байна. Аа. Килва. Чи зөв миний репликата зодтолсон юм шиг байна гинэ. Аа за за ойлголоо. Чам битгээг дуушлаараа гинэ. За за санаа зовлтгүй гинэ. Окей. Тэр Хисока хуулбарлал нь зодтолдод байгаа юм биш. За умбра бейст ирсэн байна. Гоё юм аа гинэ. Хисока энэ ч байгаа юу гинэ. Оо нэрээ бодоод байсан ч. Сад ч утахгүй ирэх байх аа гинэ. Аа за за. あいつが本物だったのかどうか。あ、Hisoka Hisoka-с боломжлох хэрэгтэй л энэ бас нэг реплика авч магадгүй л гэж байна. За, зэ зэ зэ. Окей. Хуй, одоо байх улаан даалгавар гараад ирж шүү. Окей. А энэ чи даалгавар энэ дөө эндээс өч. Hello. Юун байх улаан даалгавар гараад ирв? Кей мишин нэмэгдсэн. Үй! Баг нэмэгдсэн биш. А, Uniting Two Kings. Хоёр хааныг нэгтгэх нь гинэ. Ямар хоёр хаан юм бол? Хаан гэж байна да. Үй, бич биш. Ичигөө. Энэ даалгавар чамд их санаа зовмоор аж магадгүй гинэ. Тийм үү? Яагаад? Яаж гинэ? Чамтай яг адилхан хүн Парист бүр идэж ууж гинэ. Бас нэг хуулбар уу? Хуулбар нь репликан хуулбар гэсэн үг болох ч реплика гэж хэлжээ. Аа ямар ч эргэлзээгүй. Гэтэ наад чинь ганц асуудал нь биш ээ. Хамгийн гол асуудал энэ репликануудыг бүтээгээд байгаа хүн гол асуудал нь аахгүй юу? Тэгээд чамтай адилхан нэг Soul Reaper, маш хүчтэй Soul Reaper байж магадгүй гинэ. Аа. Soul Society-гаас ирсэн хүн юм уу гинэ? Би нэг тийм тэр хоёр тэрийг олж мэдхээр хаярыг явуулах гэж байгаа маа гинэ. Окей. Бас нэг ичээг уулбар мулбар аваад байгаа юм шүү. Тэгж л ойлголоо. Өөртөө идэлх ижлэхүүн рүү гарахчих ямар эвгүй юм бэ? What the fuck? Range чи бийж байгаа юм. Оо, чи тэр миний репликатаа хамт ажиллаж байгаа юм уу? Аа, за за за, өдөртүүлсэн хүмүүс байна л да. Окей. Ичиг очно аамир шүү дээ. Би ичиг очно л дээ. Ингэж боцтой юм ээ дөө. А би бүдрүүлдэ болохгүй шүү дээ. Ба. Хат. Хат. Яа, орот тинэс. Тэ яа? Ийм төс. Би барай. Тэ яа?
Ой, орцош. Одоо авик хий чи, одоо гал авик хий чи. За, одоо чи дуус. Оо, энийг чи дооч. За, бай бай. За, ингэж бала. Чигөө чигөө зодсон юм шиг байсан. Миний левел бол бүгдээрээ тулцсан юм шүү дээ. За одоо эндээс нэг тоглоомтой холбогдлоо юм орж ирэх хэрэгтэй одоо хин мэн удирдаад байна гэдэг. Конс гялзуулчих гинэ. Умбра кьюб авчихаа нэг улаан шоога авчих гинэ. Чи зүгээр өрөнж гинэ. Оо эчиг уу юу? Тийм ээ тийм би зүгээр хэрэгтэй. Чи бас боломжтой хэрэгтэй шүү. Чамтай яг адилхан харагддаг нэг хүн над дээр ирэнгүүдээ. Аха мэднэ бид наав нэг чи дүнгээсээ зодцсон гинэ. Чи санахгүй байцмаагад учин чи ингээд удирдуулж исэн болохоор гинэ. Аа тийм үү уушлаараа чиг оо нэ. Аа за зүгээр зөв санаа зовлтгүй. Чамаа зүгээр эргээд хэвэнд орсон чинь л баярлж байна. Оо би нэрээ саналаа чиг оо. Чамд хэлэх хэрэгтэй нэг юм байна гинэ. Юу юм гэсэн чинь Сусуке Айзен юу Soul Society-гаас гинт алга болцсон гинэ. Тийм үү. Хүмүүс зарлж амжаагүй байгаа гэхдээ Soul Society тэр чигээрээ түүний хайж байгаа гинэ. Чи тэгээд намайг буцаж очих гээд байгаа юм уу гинэ? Ааха гинэ. Ууштара би чадахгүй. Би энэ ертөнцид жоохон үлдэх хэрэгтэй. Venom-чуудыг одоо fucking алмараага бол John Force бол яг байх ёстой газар гинэ. Ээ гууж штэ чигөө. Энэ ертөнцид чамд илүү чухал юм уу эсвэл Soul Society чамд чухал юм уу гинэ? Би алинт сонгохгүй. Би зүгээр бүх юмаа зориулаад хоёул ингэ хамгаалах болно. Тийм болоод л би энэ чиг үлдэх болно гинэ. За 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 гинэ. Тэгвэл би сайн хэлж чадахгүй ч гэсэн Айзен энэ ертөнцид байж магадгүй гинэ. За за ойлголоо. Тэгвэл би чамтай энд үлдэж хамт цуглаа гинэ. Яг Айзен энэ ч нэрнгэсээ байгаа бол Soul Society одоо жоон туслах хэрэгтэй байх гинэ. Чи итгэлтэй байна үрэн чи бид чамааг асуулт оруулмаргүй байшгүй гинэ. За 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 за. Ренжи гэдэг хүн манад орж ирж байна. Окей. Ойлголоо. За хэний даалгарч. Gemstone. Oh what the fuck. Эрдний чулуу. Хинтээ үлсэж байгаа бол а эрсэнд баярлалаа конс чамд дахиад нэг хөт даалгавар байна. Шин даалгавар гинэ. Venom-чууд Парист гарч ирсэн. Тэгээд ер нь тэр авцаа нэлээн их асуудал гаргаад байна. Чи очоод тэнд яг нэг асуудлыг картаа оруулаад таа гинэ. Байдлыг картаа оруулаад таа. Окей. За за. Ахаал Парис. Араас тусалцаа ирнэ л гэж юм л да. Джеймстон гэдэг нь хин юм бол. Ой, what the fuck? Тэнд нэг энгийн иргэн байх шиг байна. Дурлаараа очиж тусалчих гэнэ. Нэг охин байна да. Хин бэ? Хин чи. Чи Jump Force-ын хүн үү? Аа, ашгүй дээ. Наад чиний тусламж хэрэгтэй юм гинэ. Би энэ хотод ирсэн уу? Ягаад гэвэл их хата гой газар гэж сонссон монсон. За мэдхгүй мэдхгүй. Гэтэ энэ чи юм амар хүмүүс байна. Надад туслаарай гэн. Ямар анимегийн охин бэ? Kill you have to save me my butt as if you need my help. What the fuck? Kill you ирж ш. Чи яга худлаа яриад байгаа. Чи өөр ганцаараа эднийг алч чадаж шл гинэ. Kill you gone хоёр. Бити наданда хуурдаар хүнс. Наа ч чиний харж байгаагаас хаммаагүй хөшүүн шүү гинэ. Хиний хөксөн гээд байгаа юм чи. Оо, юу энэ биски? Чамагийн ертөнцид ирсэн гэж мэдээгүй юм ба шт. Аа, эн чинь нөгөө нэг конохад байсан охин биш тий. Ам хөксөн яриадсан шт. Өөх чи нэг ч өөрчлөлтөөгөө байш үг гон. Ашгүй дээ гинэ. Чи ч гэсэн сайн байх шүү Киллва гинэ. Би зүгээр. Чи итэртэй юу хийвж байгаа юм гинэ. Аа, би өөрөө нэг юм харахыг хүссэн гинэ. Namely weather. Конс та what the fuck цуглуулганд ороход яг worthy хүн үү? Би чамтай дараа өөрийгөө яг халбын байсаар танилцуулнаа. Гэтэ одоохондоо чамтай ханд алдсыг гинэ. Тэр чи яг одоо надад юу хийж чаддгийг харуул гинэ. Окей. За за. Би ганцаар юм бах та.
What? Би доч хийсэн шүү дээ. За арай шүү. Арай шүү. Окей, окей. А, энэ бискигэр би зодолж болох юм шүү. За бискигэр үзье та. Да. Эй, энийг юм гэж өөрөө дэлдлээд тах юм. Аа, өөртөө шүү, энэ хүн ч юм. Бустач ээ, болцохгүй байх. За, за би өччихье. За энэ охин нарахыг золтч үзье. Biscuit Kruger. Biscuit. Яг энэ охины нэр Biscuit юм бол бичэн гэсэн нэртэй үстэй. Biscuit чи бүрхий бичэн бид шин. Ой, таймаара. Yeah, motherfucker! What the trash, Hunger Man? Hey, GG. Эй, Питер чи ойрын дээр гэж бодсон шүү дээ. За, одоо би уртаа ячихдаг. То хонки дасу ва ё. О, гой. Oh my god. Мотори модору то умаку те каген декинакуте. What the fuck? Уи. What the actual F was that? Уй энэ үнчэн бүр амар болчлог хэрэгтэй юм шиг сая. What the fuck? Ой, арай юу? Аа за за чамд потенциал байгаад юм байна гинэ. Оо я би чамд өөрийгөө танилцуулъя. Намайг Biscuit Group, Biscuit Kruger гэдэг. Би бол мэрэгжлийн ангууч гинэ. Чамд танилцуу тайтай байна. Би бол их тийм амар тийм формул магийн хүн биш ээ. Тэр зүр намайг Биски гэдээ дуудчих гинэ. Чи Jump Force нэгтгэр ирсэн юм уу Биски гинэ? Ааха гинэ. Оо ашгүй дээ. Тэгвэл ахи хамт зодтолдох юм даа гинэ. Оо наа чи биш ээ. Би та хоёрыг Consta хамт сургана гинэ үү? What the fuck? Бэлтгэлээ гинэ. Okay. Another gemstone just waiting to be polished. Бэлтгэлээ хэлэхээс хүлээн сэтгэсэн яж шүү л гинэ. Зэ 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 одоо ямар ямар даалгавар үтэж байна? За одоо биш дээ. Venom чуудтай зодтолдох 2 даалгавар, All Might-тай хийх 1 даалгавар, тэгээд Desert Haven гэдэг 1 даалгавар үтэж байна. За ямар тааш трийгээ тэгээд дараагийн ангиар хийцээ гэж бодож байна. Хэдэн өндөр тэ 25 6 мөө зодтолсон байна. 28 9 ч юм уу. Тэгэхээр өндрийг таалагдсан гэж найдаж байна. За цааш та бичлэг орох болно. Хэрвээ танд таалагдсан бол лайк болон subscribe дааш дэмжээрэй. Hey, маска зүгээр мартаа 23-ын биш тийш гадуур яваад бай. Тэ хэд хэм театр матер нисээ тэ аюултай шоу. Маска зүгээр мартаа. За тэгээд хэрвээ та Tomio application ашигладаг бол promo зэс рүү оролт конс 30 гэсэн промо кодыг ашиглаад худалдан авалтаасаа 30% өнгөлүүлээрэй. За окей, дараагийн гар уулзлаа. Бай бай. Bong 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 la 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 bong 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 la